За сайн байцгаана уу? За 7 хоногийнхаа уншлагыг оруулъя да. Үнэхээр хэрэгтэй хүмүүс их байгаа юм шиг санагдаад комментийн уур амьсгал ер нь нэлээд их хүсэж хүлээж исэн энэ энерги айгүй их мэдрэгдээд тэгэхээр одоо хоцорсон ч гэсэн оруулъя. За тэгэхээр энергийн шалгалт нь 1-р 2-р өдөр нь болоо явчих байх шүү. За тэгээд ямар хөзрүүд ашиглах вэ гингүүд энэ зөвлөгөөний энэ карттай хуваанд арилцаа мөнгө санхүү, за мөн сахиусуудын зөвлөгөө. За тэгээд энэ сонголт хийж байгаа карт маань энэ Modern Witch Spiritual Deck гэж байна. За ингээ нэг шинэ хөзрүүдэд ингээ баг багаар жоохон оруулж ирж байгаа. За энэ Shuffle Tarot. Энэ ер нь жоох аюу ядраадаг карт байлаа. Энийг баг багаар оруулж ирэхгүй бол би жоохон дасахгүй лээ. Энийг ашигласан байгаа. За тэгээд үндсэн зурагтай энэ тарот картаасаа 7 хоногийнхоо өдрүүдийг төлөөлүүлж харсан байгаа. За тэгээд энэ удаагийн уншлага бол бүрэн одоо видеогоор биш зургаар орох байгаа шүү. За арай хурдан юуны займаа баг эзлэн сториж баг эзлэн хурдан апплод хийн. Хурдан хийхийн тулд ингэж байгаамаа. За ингээд сонголтууд маань энэ 1-р, 2-р, 3-р та нар маань аль татагдж байгаа хөзрийн зураглалаа сайхан харж агаад сонгоорой. За 1-р группийнхан буюу A группийнх маань уншлагандаа тавтай морил. За даваа болон мягмар гариг маань энергийн шалгалт болоо явчин ялангуяа даваа гариг. За даваа гаригийн хувьд болохоор сэлэмний 2-ын сэлэм гарсан байгаа хгүй. Тэгэхээр ерөнхийдөө айгүй тийм тодорхойгүй нөхцөл байдалтай өдөр байсан. За 2 ба түүнээс олон зүйлээс алийг нь сонгохоо мэдэхгүй нэлээд төөрөлдсөн энергитэй. За мөн та өөрөө бусдаас айгүй өөрийгөө тусгаарлсан магадгүй ингэ сэтгэлээ хаасан гэсэн утга бол байдаг. За тийм ерөнхийдөө л нэг юм төөрөлдсөн, будилсан. За одоо ингэ төгсгөлд нь ингэ өдөр өнгөрсөний дараа ингэ харангуут магадгүй жоо буруу шийдвэр гаргацсан байна да гэж бодсон байж магадгүй та нар нэгд өдрийн та нарын хийсэн сонголт ч юм уу шийдвэр ч юм уу буруу байсан гэсэн утга бол байна. За тэгээд жижиг сажиг маргааныг бас илтгэн одоо жижиг одоо ойр дотны хунтыг ч юм уу эсвэл нэг хүмүүстэй нэг шалахгүй юмнаас болоод маргалтчаад байдаг ч юм уу тийм маргалтчаад байсан гэсэн утга тийм. За тиймэрхүү энерги бол байна. За тэгээд яг бас маргалцсан гингүүд чинь нөгөө бас юу хэлж иж байгаа шүү тийм. Нөгөө юм хил амаа олцохгүй байсан үнтэйгээ бас нэг хил амаа ололцох шаардлага гарсан. Бүр ингээ нөгөө ярихгүй яваад иж байгаад одоо тэгээд ам нэгээд яриад ойлголцсон ч гэдэг юм уу тийм. За тэгээд 2 дахь өдөр болохоор 9-ийн сав байгаа. 9-ийн сав бол ерөнхийдөө ядралтын карт, за мөн хил хязгаарыг ярина, хамгаалтыг ярина, өөрийгөө бусдаас хамгаалах нэг тийм ерөнхийдөө 1-р 2-р өдрийн энерги нэг юм жоохон бусдаас өөрийгөө тусгаарласан маягтай ийм энергитэй байна. За тэгээд ядралт гэдэг утгаараа бол та нар маань нэлээд олон ийм ажлыг хийгээд нэлээд бие физиологийн хувьд бол нэлээд ядрах гад байна. Биеийн хүчний ажил хийх гээд байна уу? Эсвэл одоо үнэхээр ажилласаа ядрах гад байгаа юм уу? Тэгээд энэ карт маань нэг юм жоохон шархалцсан байдаг те. Тэгэхээр шархацсан цэрэг шиг ийм энергитэй тийм дүрслэлтэй карт шүү дээ те. Тэгэхээр та өмнөх одоо харилцаач вэ, юу ч вэ, ажиллаас ч юм уу тийм нэлээд ийм шантарцсан бүр ингээд бууж өмөр санагдаж байгаа энергитэй юм л да. Тэгэхээр ажилласаа нэлээд хаширцсан болоо да гэмээр харагдаж байна. Тэг яг хуу ингэж хаширах хүрхсэн зүйл болохоор ерөнхийдөө танаас өөрөөс ч болсон байдаг. Та өөрөө хитрхи их ингээд нөгөө өөрийгөө шахаж ажилдаг хүн байж болох юм. За мөн эн чинь бас нөгөө хил хязгаар гэдэг утгатайгаа уялдаад ирэхээрээ зөвхөн өөрийнхөө ажлыг биш бас бусдын ажлыг ч гэсэн хийгээд идэг. Бусдад үгүй гэж хэлж чаддгүй ч юм уу тий. Тэрнээсээ болоод ингээд бусдын үүрэг хариуцлагыг ч гэсэн бас давхар үүрээд өөрийгөө ядраагаад байгаа гэдэг утга бол байдаг. За тэгэхээр 2 дахь өдрийн энерги юм байна. Тэгэхээр хил хязгаараа тогтоохыг сануулж идэг шүү. Ер нь бол тэгээд зөвхөн өөрийнхөө их стамыг л хийчихвэл зүгээр. За тэгээд мөн бууж өгч болохгүй шүү гэсэн утга байдаг.
За 3 дахь өдөр дээр болохоор 3-ын зоос. За тэгэхээр багаар ажиллах, ажлын ерөнхийдөө юм ажлын карт те. Тэгэхээр ажил хэрэгч өдөр байх нь бусдтай хамтарч ажиллах хэрэгцээ шаардлага гарна. За мөн эсвэл танд сайхан баг хамт олон байгааг мэдрэхтэй ингээд ганцаараа бишээрээ бас баярлаж магадгүй. Ингээд өмнөх 2 өдөр ч юм уу те нийлэн ганцаараа ажилласан юм шиг нэрхтэй байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд багаараа ажиллах нь илүү танд хөнгөн санагдаж болох юм. За мөн өмнөх өдрийнхөө уур амьсгалуудтай ингээ харангууд таны ингээ ядран байран хийгээд исэн зүйлийн одоо үр шин 3 дахь өдөр гарч байгаа ч юм уу. Одоо бүр хичээл сургуультай дүүзүүлүү шалгалтандаа сайн бэлдсэн 1-2 дахь эхлээд тэгээ одоо тэр 3 дахь өдөр өөрийнхөө сурсан мэдсэн зүйлийг бусдад тайлгнаж байгаа, илтгэл тавьж байгаа ч гэдэг юм уу, шалгалтаа өгж байгаа ч гэдэг юм уу, тийм утга байж болохоор харагдаж байна. Тэгэхээр яг нь ер нь төсөл мөсөл дээр ажиллах гэсэн утга байдаг л да. Өөрийнхөө хийсэн бүтээсэн зүйлийг бусдад тайлгнах гэсэн утга байдаг. За 4 дахь өдөр болохоор lovers card гарсан байна. За хайр дурлалын харилцаа чухал байхыг илтгэж болон та хостойгоо сайхан харилцаатай байх ч юм уу те хостой хүмүүс маань тэр өдөр илүүтэй хостойгоо цагийг өнгөрөх. За мөн хосуудын хоорондох сайхан одоо таатай дотн харилцаа үүсгэхийг сэлжиж болно л доо. За мөн ажил хэргийн хамтралын хувьд болохоор сайхан түнштэй байх гэж байгаа. Тэгэхээр ер нь 3 дахь 4 дахь бол нэлийн хамтралтай холбоотой таатай уур амьсгалтай л өдрүүд байх гэдэг. Сайн гар нийлсэн хамтрагчтай байх гэсэн утга бол эндээс харагдаж байна. За 5 дахь өдөр нь 3-ын сэлэм гарсан байна. 3-ын сэлэм за яг хөө тэр өдөр жоохон бусдад гомдох юм болоо гэсэн энерги хамгийн түрүүнд мэдрэгдлээ. Гомдох, уйлах ч юм уу эсвэл сэтгэл шархлах нэг юм сэтгэл шимшрүүлсэн зүйл сонсох ч гэдэг юм уу. Үзэх, сонсох, дуулах эсвэл өөрөө жоохон тэгж гомдох байж болно. За мөн өөрөө өөртөө жоохон хатуу хандаж магадгүй, өөрөө өөрийгөө дотроо нэлээд шүүмжилж чи ийм ч муу байлаа, тийм ч муу байлаа ч гэдэг юм уу те. Сэтгэл шархалж магадгүй байх нь. За мөн зүрхний эрүүл мэндийг ч бас ярьж идэг шүү. За мөн тэр өдөр одоо жижиг сажиг ийм одоо мясны шарахч гэх юм уу? Утга мутганд ч хуруугаараа эсгэх ч юм уу нэг юм жоохон шарахтай холбоотой зүйлийг бас хилжиж болно шүү. За тэгэхээр та нар маань эрүүл мэнд талаасаа бол тийм биш үү? Зүрхээ анхаарах нь мөн шархтаж гэмтгээс бас болгоомжлоорой. Хурц эртээ зүйлээс болгоомжтой байгаарай. За хагасаа өдөр болохоор цамхаг карт гарсан байна л да. За хагасаа өдөрдөө сайн мууг нь бол мэдэхгүй л байна л да. Ерөнхийдөө жоохон гинтийн зүйл тохиолдож магадгүй гэсэн утга бол байна. Тавар хүзэрч ер нь бол гинтийн шокны зүйл. Энэ сайн чутгаараа яж болно. Өөр утгаарч яж болно. За мөн одоо өөрийнхөө нэг хуучин хэв маягийг болиё гэж бодож магадгүй та нар. За ерөөсө болиё. Одоо энэ маягаар айгу удаан явлаа. Одоо ингээ өөрийгөө шинжлэх цаг нь болсон ч гэдэг юм уу. Нэг тиймэрхүү зүйлийг мэдэрч магадгүй юм. За бүтэнсэ өдөрт бол нэлээд завгүй байхаар харагдаж энэ 2-ын зоос. 2-ын зоос ч өөрөө 2 ажил зэрэг хийх, ар гэрийн ажлаа амжуулах, албаны ажлаа амжуулах ч гэдэг юм уу те. Жоон завгүй байхыг хилжиж болно. За мөн бүтэнсэ өдөр юм сонголтыг шаардлага гарч ийн. 2 зүйлээс ингээд сонгохыг одоо тийм хэрэгцээ шаардлага үүсэх. Одоо энэ гэхдээ илүүтэй материалын зүйл байдаг л да. Одоо 2 машин ч юм уу, 2 газар, 2 байшин, 2 ажил гэх мэт те. Нэг юм нэлээд тийм овртой ч гэх юм уу тийм зүйлээс. За яг заавал овртой ч халбгүй л дээ зүгээр юм. Та юм худалдаж авахгүй явсан ч байж болно шүү дээ те. Тэгээд алийн сонгуул дээр вэ гэд ингээ эргэлзээд тахыг хэлж идэг. За тийм энергитэй. За мөн хуваарай бизнес эрхлэгчдэд бас ашиг орлого нь жоохон хэлбэлцэх гэсэн утгыг бас хэлжиж болдгоо. 888 хийдэг хүн ч юм уу. Тий. За тэгээ ерөнхий энерги маань world card гарсан байгаа. За тэгээ сонирхолтой нь одоо энэний дараагийн зурган дээр харагдан та нартай нөгөө татсан shuffle tarot дээр бас world card гарсан байгаа. За world card маань ерөнхийдөө та ажлыг ч юм уу ямар нэгэн зүйлийг сайн дуусгах нэ гэсэн утга бол энд байна. Энэ 7 хоногт. Циклийг илэрхийлсэн том карт гарсан байгаа байхгүй юу? Тэгэхээр үнэхээр сайн одоо гүйцэтгэлтэйгээр
ямар нэгэн зүйлийг дуусгана. За мөн таны амьдралын нэг цикл ингээд дуусж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ 7 хоногт магадгүй та нарт нэг юм төрсөн өдөр мөдөрчин болж байгаа хүмүүс байна уу? Цикл гэдэг утгаараа тий. Одоо нас нэмээд өөр шинэ насыг хүлээж авч байгаа гэсэн утга бол байж болохоор байгаа байхгүй юу? За ийм байна. Тэгээ нэлээд гоё дүүрэн сайхан мэдрэмжтэй карт ч дээ. Уг нь эерэг карт тийм үү? Аяллаар явж магадгүй гэсэн утга бол байна. Аяллыг бас илэрхийлж идэг. Гадаад дотоодтой холбоотой виз мизний асуудал байсан бол тэр нь шийдэгдэх ч юм уу. Тиймэрхүү утгыг бас илэрхийлж байна. За, ерөнхий өр амьсгалын хувьд бол ийм байна. Тэгэхээр та нарын сонголтын карт бас ерөнхий өр амьсгалыг илэрхийлсэн байхаар харагдаж байгаа байхгүй. Одоо World Card болон энэ сонголтын маань энэ Communication гэсэн карт маань хоёулаа нэг юм одоо порталтэй тийм юм хаалгыг илэрхийлж байгаа юм шиг харагдаж байгаа. Тэгэхээр ямар ч үлээс энэ 7 хоногт та нар маань ямар нэгэн зүйлийг л ингээл дүүргээл амжилттайгаар төгсгөж дуусгаж чадж байгаа л гэсэн утга бол харагдаад байна шүү. За тэгээд энэ цонх байгаад байгаа байхгүй тий гоё цонх нээгдээ тэгээ нэг юм надад яг энэ зураглалыг харангууд юм лагерийн байшиндаа ч юм уу тий нэг юм гоё байгаль өглөө гүхтах тэгээ нэг өглөө нар мандахыг харах байгалийн одоо гоё сайхныг мэдрэх гэдэг юм уу нэг иймэрхүү зүйл болох юм шиг харагдаад байна. Тэнгүүд ялтчгүй бас нөгөө World Card-ийнхаа аялал гэдэг утгатайгаа нэлээд нийцэж уйлдаж орж ирж байна. Тэг яг хэдийгээр энэ та нарын сонголтын карт маань аялал гэсэн утга байхгүй харилцаа холбоо гэсэн утгатай ч гэсэндээ тэр талаараа ингээ нийцээд байгаа байхгүй юу зураглалаараа. За тэг харилцаа холбоо чухал байхыг хэлж байгаа гэсэн үг. Энэ 7 хоног та нар минь бусдтай харилцаа холбоо тогтоох нь чухал байна гэсэн мессежийг бол энэ та нарын сонголтын картаас бол харж болохоор байна. Тэгээд нар мандаж байгаа тэгэл юм гоё байгаль ихтлэг байгаа тэгээд энэ цонх маань айгуу гоё тийм тунгалаг цэвэрхэн байгаа энэ төр нь бол айгуу гоё харагдаад байна. Та нар ингээд бүх зүйлийг цэвэр тунгалахаар харах ч үт юм уу. Тэгэд гол нь нэг юм амьдралынхаа нэг юм шин үерүүл ороод байгаа байхгүй энэ 7 хоногийн төгсгөл дуусахад та нар минь гоё юм хуучин хэв маягасаа салаад шинэ хэв маяг руу орох гээд байгаа гэсэн ийм ерөнхий дүрслэл зураглал бол харагдаж байна. За одоо ингээд та нарт зориулж татсан Oracle картуудынхаа зураглал ороод тэгээд ярий. За та нар дээр маань эдгээр Oracle картууд татагдсан. За энэ Shuffle Tarot-оос болохоор юм World картн дээр Hanged Man-ы дүрслэл орж ирсэн байгаа. За тэгээд Hanged Man дээр бас юу ороод ирсэн байгаа? Сарны 2 одоо нохой чон 2 ороод ирсэн хавчтайгаа. За тэгэхээр ер нь энэ бол яхав таны илүү одоо бодлоод байгаа хэсэг байж болно. Та энэ 7 хоногт одоо тэр нэг зүйлийг гүйцэтгэх нь дүүргэнэ гэдэг байгаа шүү дээ. World Card гарсан. Ямар ч сан чадна. Тэгтээ тхийн тулд та нар жоох ингээд гацаанд орох магадaltaй гэдэг байгаа байхгүй юу? Тэг төөрөгдөлд орно ялчгүй нэгд өдрийн энерги бас энд давхар явж байгаа биз. Тодорхойгүй байдал үүснэ гэд бодвол одоо энэ дуусах хэвээр ажиллаа ч юм уу те нэг юм бүрэн дүүрэн болох хэвээр тэр зүйлийг яаж гүйцэтгэх үү гэдэг дээрээ нэлээд толгоо гашлагаж гацалтанд орох магадaltaй гэсэн утга байна. Тэгтээ та нар маань чадна шүү. За тэгээ одоо энтэйгээ ингээ уялдуулаа харангууд энэ сонголтын картн дээрх нар гоё энэ байгаль дэлхий байгаа. Тэгээ үнд үүл байгаа даа. Тэгэхээр үүл маань ер нь бол жоохон үүл манангууд нөгөө юм цэвэр тонголгаар харж чадахгүй байгаа, ойлгомжгүй байгаа, тодорхойгүй нөхцөл байдал үүссэн. Ер нь бол манан будан эдэр чинь ингээ нөгөө харагдах тэр одоо хэсгийг ингээд нөгөө хязгаарладаг штэ тий яг тэр утга бол харагдаад байна. Гэхдээ энэ нь илүү тархитлагаатай холбоотой байхгүй оюун ухаантай ч холбоотой. Үнэхээр ингээ яах аргаа олохгүй бодлоод байгаа энерги бол эндээс шууд ингээ харагдаад байна. Гэхдээ санаа зовлтгүй та нар чадна шүү. За ямар ч л байсан энэ 7 хоногт тэр дуусах гээд байгаа, дүүрэх гээд байгаа, биелүүлэх гээд байгаа тэр зүйлээ бол дуусгах чаднаа. За тэгэнгүүт хүн хоорондын харилцаан дээр болохоор энэ одоо getting to know each other гэж байгаа. Тэгэхээр хүн хоорондын харилцаан дээр харин та нар маань бие биенээ илүү таньж мэдхийг хичээгээр гэсэн зөвлөгөө орж ирсэн байна. Тэгэхээр одоо дотоод сэтгэлээ илүү нээж өөрийгөө одоо үннээр нь харуулах тусам хүн хоорондын харилцаа бол улам гүнзгийрч улам харилцаа чинь бат бөх болно гэсэн утга нь энэ заавал хос гэлтгүү ерөнхийдөө бүхэл төвшөнд шүү. За гол нь ингээд үнэн төрхөө
үнэн сэтгэлээ нээх нь айгүй чухал юм байна шүү. За тэгээд энэ сахиусан тэнгэрүүдийн зөвлөгөөний оракл картаас болохоор та нарт маань одоо юм гим зэмгүү ариун байдал гэдэг энэ карт маань уруу гарч ирсэн. Ер нь бол уруу гарч ирсэн. Тэгэхээр нэг юм дотроо гэхдээ энэ нь айгүй сонио ингээ хоёр талтай санагдаад байгаа байхгүй. Гим зэмийн байдлыг мэдэрчжсэн тэр байдал маань үнэхээр сайхан тавирсан байна уу? Уруу арсан гэдэг утгаараа тий. Тэгээд өөртөө ингээ гим буруу санахаа болсон ч юм уу. Эсвэл одоо бусдаас бол ингээ өөрөөсөө ингээ тийм гимшил мэдрээд идэгсэн тэр зүйлүүдэд тавьж явал чадсан гэсэн утга байж чадна гэсэн утга бол байж болохоор харагдаж байна. За мөн бас нөгөө талаараа уруу арчхаар надад харин чадахгүй байх вэ гэсэн бас нэг тиймэрхүү мэдрэмж орж ирж байгаа. Тэгэхээр ингээ ядаргаатай мэдрэл мотивашн гэж бодох үедээ. Гэхдээ ялчгүй би ингээ мэдрэмжээрээ л ярьдаг штэ тий. Угаасаа энэ иймэрхүү тарот мэрэгч угаасаа тэрэгжил явдаг. Тэгэхээр гол зөвлөгөө нь бол та нар маань одоо тийм өнгөрсөн гим зэмийн байдал, гимшил мэдэрдэг, харуулсал гимшил мэдэрдэг тэр зүйлээ л одоо бойлохол хэрэгтэй байна гэсэн зөвлөгөө л байна л та. Тэгээд ийм сэтгэлдээ нэг сайхан амар амгалан мэдрэх хэрэгтэй. За харин одоо мөнгө санхүүтэй холбоотой оракл картаас болохоор одоо ийм ядуурлын тангаргаа тасал гэсэн ийм гарчигтай карт гарч ирсэн байгаа байхгүй. Тэгэхээр та нар маань мөнгө санхүүтэй холбоотой одоо бүр энэ картан дээр болохоор тий энэ амьдрал болон өмнөх амьдрал энэ төр гэж байгаа байхгүй. Тэгэхээр бүр нэг юм мөнгө санхүүтэй холбоотой юм таагүй ийм даалд ухамсарт чинь суудсан нэг ийм үзэл бодол байна. Тэрнийг ингээд чөлөөлөхгүй бол та нар маань өөрсөддөө санхүүгийн хувьд ийм азгүйдэл дуудаад идэг юм шиг л нэг ерөөхдөө тийм утгатай л ойлгогдож байгаа байхгүй. Тэгэхээр энийг одоо өөрчлөх цаг нь болцсон байна. Одоо тэр өнгөрсөн тэр тангаргуудаа хүчингү болгох хэрэгтэй. Тэгэхээр та нар маань өөрсөддөө л нэг юм одоо санхүүгийн хувьд нэг юм онцгүй баттгал үг хэрэгэлцсэн юм уу? Эсвэл нэг мөнгө санхүү дээр нэг юм хүртэх ирэхгүй би одоо бараг л юм хангалттай их мөнгөтэй байх ёсгүй ч гэд ойлгоцсон юм уу? Яасан юм бол доо нэг иймэрхүү жоохон буруу итгэл үнэмшил суудсан байна. Үүнийг л засахыг сануулсан байх шүү. За тэгээд энэ shuffle tarot дээр гарсан, world дээр гарсан hanged man. За тэгээ мөн энэ хамгийн төгсгөлд байгаа одоо Angel of Abundance энэ oracle картны мессежүүдээс ингээ харагдаад байгаа. За мөн 7 хоногийн уншлаган дээр 9 сава байсан. Тэгэхээр нэг юм өөрийгөө юм золиослох энерги та нарт айгүйх байна. Тэгэхээр энийг л ойлгох хэрэгтэй байна. Заавал ингээ зовж шаналх, өөрийгөө золиослох шаардлагагүй гэдгийг ойлгох хэрэгтэй байгаад байна. Тэгээд санаатай болон санамсаргүйгээр та нар маань өөрсөддөө нэг юм санхүүгийн блок л үүсгэсэн байгаа гэсэн утга бол харагдаад байгаа шүү. За тэгээ та нар маань одоо YouTube дээр чи ингээд томруулаад скриншот хийгээд харж болдог шүү дээ тий. Тэгэхээр скриншот хийгээд яг энэ oracle картуудын мессежүүдийг бүрэн ихээрэн сайхан та нар маань өөрсдөөс орчуулад уншаад үзээрэй. За би бол ингээд нэг ерөнхийд нь тайлбарласан байгаа. За ингээд нэгдүгээр группийнх минь маань хувьд юм байна. За тэгээд уншлагын таалагдсан бол лайк, комент үлдээгээрэй. Мөн subscribe дараарай гэж хүсье. Саба дараагүй хүмүүс нь саба дараад үзээрэй. За тэгээд шинэ 7 хоногт нь амжилт хүсье. Дараагийнхаа уншлагаар уулзлаа, баяртай. За 2 дугаар группийнх маань уншлагандаа тавтаа морил та нарын маань сонгосон карт маань энэ зүрхтэй, цэцэгтэй карттай. Тэгээ нэр нь бас хайр гэсэн маа даа тий. За энэ нь бол уншлагын явцад бол уялдаад явчих байх. Энергийн шалгалтыг хэдүүлээ угаасаа нэгдэх юм уу 2 дахь харчигээд эхэлсэн байгаа тий. За нэгд өдрийн энерги бол маш одоо өгөөмөр хааны дүрээр гарсан байна л да. Тэгэхээр мөнгө санхүүгийн хувьд маш элбэг дэлбэг байсан байх магадaltaй. Санхүүгийн эрхчлэн төрсэн энергийг илтгэдэг шүү дээ тий. Тэгэхээр мөн за та нар өөрсдөө хүмүүст тусалсан ч юм уу материаллык байдлаар эсвэл танд материаллык байдлын тусламж ирсэн байж болно. Им өгөөмөр хаа энергтэй юм хүнээс энийн заавал эрэгтэй эмэгтэй аль нь ч хамаагүй. За мөн бүр эцэг гэхээсээ ч тусламж ирсэн байхыг үүсэхгүй. За тэгээд мөн заавал одоо мөнгө санхүү гэлтэхгүйгээр болохоор хоол мунттай холбоотой тий. Одоо гоё хоол хийж өгсөн ч юм уу хий нэг нь танд. Эсвэл нэг гоё одоо өдрийн хоол моолн дээр тий айлд очсон чинь гоё хоолтой
хоол хийсэн байсаа л байсан ч гэдэг юм уу. Нэг юм хоол унттай холбоотой гэж болно. За тэгээд ерөнхийдөө нөгөө өглөгч гэдэг утгаараа бас халамжтай хүнийг илэрхийлдэг те. Тэгэхээр халамжийг аявуух мэдэрсэн байх боломжтой харагдаж байна. Нэгд өдөр та тэгээ эн чинь дандаа хоёр талтай байдаг те. Та эсвэл бусдад өгөөмөр одоо тийм халамжтай зан гаргасан уу? Хоол цай барьжгүй өгч гэсэн орно шүү дээ. Тэнгүүд эсвэл хин нэгэн танд яг тэгсэн үү ч юм уу те. Ийм энергитэй байсан байна даваа гараг. За 2 дахь өдөр болохоор 7-гийн аяга. Өнөөдөр бол 2 дахь өдөр байгаад байгаа. Тэгэхээр 7-гийн аяг ч өөрөө төөрөгдлийг илэрхийлнэ. За мөн та одоо хитрхи олон ажил төлөвлөжөөд түүнийг яг алийг хийгээ мэдэхгүй байх те. Алийг төрүүлж барьж авч хийдэм билээ гэд маш гэргэлцэх ч юм уу. Тийм энергийг бас илтгэж болно. За мөн маш олон одоо ингэ сонголтын донд төөрчж байгаа байхгүй юу? Одоо ингээд авахыг хүссэн олон зүйл байгаад идэг тий. Энд ч таалагдаад, тэр нь ч таалагдаад тэгсэн ирнэ одоо алийг сонгохоо мэдэхгүй айгүйх төөрөлдөх ч юм уу. Ийм л нэг юм энерги мэдрэгдэж байна. Гэхдээ яг хав эн чинь бас ч гэж нэг зөвлөгөөтэй байдаг карт учраас та нар маань одоо бас юм орчин тоогоо зохицохгүй хөрсөн дээрээ буухгүй нэг тиймэрхүү сонголтыг хийхээсээ илүү бодит амьдралтай нийцэх зүйлийг л сонгоорой гэсэн зөвлөгөө өгдөг. Яг илүү логикоор шийдвэрээ гаргаарай гэсэн зөвлөгөө өгдөг байхгүй юу? За ийм байна. За тийм юу байж болно л та бас төсөөлөл, мөрөөдөх, за зүүдлэгч бас ордог тий. Тэгэхээр нэг айгүй тийм мөрөөдсөн, төсөөлсөн тийм уур амьсгалыг бас хэлж иж болдгоо. За 3 дахь өдөр болохоор хатны сэлэм тий. За хатны сэлэм чинь өөрөө маш ажил хэрэгч эмэгтэй хэлтгэн. За эмэгтэй гэлтгүй ерөнхийдөө юм ажил хэрэгч байхыг хэлдэг тий. Тэгэхээр 3 дахь өдөр та нар маань илүү ажил карьер дээр анхаарахаар байна. Одоо бас шийдвэр гаргана гэсэн утга бол байна. Таны шийдвэр бас айгүй тэр өдөр чухал байх. За мөн альва хийх гэж байгаа зүйл дээрээ ингээ юм бусдаас ингээ хүч авах ч юм уу, урам зориг авах, дэмжлэг авах бас байж болох юм гэж харагдлаа. Яагад гэвэл сэлэмний хатан хаанууд бол ер нь юм та ямар нэг зүйл хийх гэж байгаа бол түүн дээр ингээ хүч нэмсэн, урам зоригжуулсан ийм утгыг бас давхраас илэрхийлж идэг. За тэгээд энэ улны үзэр дөрвт сэлэмний хаан байна. Тэгэхээр ер нь энэ 7 хоног за тэгснэ энд бас эмперороос байгаа юм шүү. Тэгэхээр нэг юм энэ 7 хоног та нар маань нэг юм найс шал гээд байхгүй айгүй нэг юм юу хэмтэй жоохон хөт өндий хатуу энергитэй байх юм шиг харагдаж байна. 3 хөзөр иймэрхүү энергитэй байхаар яг тиймэрхүү мэдрэмж төрөөд шүү. За айгүй тийм олон толон үггүй найс шал гэхгүй заавал за үгүй бол үгүй гэл ингээл жоохон цөөн үгээр товч ярьдаг ч юм уу. Тийм ч үж болох юм. Гэхдээ яг хуу цөөн үг гэхээр бас жоохон учир дутагдaltaй л да. Яа гэвэл сэлэмний хаан ч хатан ч айгүй тийм хэл ярианы хөгжил сайтай зөв тодорхой ярьдаг хүмүүс байдаг. За 3 дахь өдрийн энерги юм байна. 4 дахь өдөр хангид байна. За тэгэхээр 4 дахь өдөр жоохон ийм хүлээлгэнд орж магадгүй те гацаж магадгүй. Тэр өдөр та нар маань ийм тааваараа хөдөлж чадахгүй те нэг юм одоо нэг юм хийх гэхээр л таны хувьд нэг юм шалтгаан үүсчихэд байгаа байхгүй юу? Чөлөөтэй ингээ хөдөлж чадахгүй шалтгаан. Тэг яг энэ дээр би ихэнхдээ нөгөө Улаанбаатар хотын хувьд бол төвчрлийг зүүрэлдэг. За мөн эрүүл мэндийн шалтгаан байж болно. Тэг нэг юм зөв хэнгид мен чинь ингээд өөрийнхөө хөдөлж чадахгүй байхыг л хэлж байгаа шүү дээ. Ингээд нэг юм гаццсан. Яачч болохгүй байдалд орчод байгаа байхгүй юу? Гэхдээ яг энэ бол зөвхөн тэр өдрийн л уур амьсгал. За тэгээ бас эн чинь жоохон гүнзгий ухах юм бол одоо өөрийгөө золиослох гэсэн бас утга байдаг. За өөрийгөө золиослоод бусдын сайн сайхны төлөө өөрийгөө гаргуунд нь гаргах ч юм уу тий. Тэгээ яг нэг өдрийн энерги дээр нэг амар гаргуунд нь гарах гэдэг үг бол жоохон цохимжуултэй. Яг тодорхой хэмжээнд өөрийгөө бас жоохон золиослох гэсэн энерги байна. За 5 дахь өдөр эмперор карт гарсан. За эзэн хаан карт. Ерөнхийдөө юм хааны картууд их байна. Тэгэхээр энэ 7 хоногтоос хатуу ширүүн хүйтэн хүндий зан гэхээс гадна бас нэг юм нөлөө бүхэн хүмүүсийн нөлөөлөл байхыг хэлж ах шиг байна. Одоо төрийн албаар их одоо явах ч гэдэг юм уу.
төрийн алба гэхээр үгүй юу хөлөө тэр чинь улсын байгууллагуудаар их явж бичиг цаас энэ төр хөөцөлдөх дарга цэргийн үүд сахих ч үйдэг юм уу. Нэг иймэрхүү зүйл бас болж магадгүй 5 дахь өдөр. За тэгээд мөн эмперор ч өөрөө уламжлалт утгаараа бас нөгөө эцэг энерги хилдэгдэг те. Тэгэхээр нэг юм тэр өдрийн уур амьсгал дээр аав нь ч юм уу өвөө нь ч юм уу эсвэл таны мэддэг тэр хүчрэх гэрхтээлэг энергитэй үний оролцоо гол үүрэг роль илүү байна ч гэдэг юм. За гадны биш дотроосоо гэвэл та тэр өдөр маш хүчрэхэг ийм хаа энергитэй байгаад байгаа байхгүй илүү юм өөрийнхөө хүчийг мэдэрсэн хин нэгний үгээр биш өөрийнхөөрөө явах гэсэн утга бол байна. За хагас өдрийн энерги дээр 2-ын зоос гарсан байна. 2-ын зоос бол сонголт шийдвэрийг хилтгэн. За мөн маш завгүй байх хэрэгч бас хилтгэн. За тэгээд ер нь завгүй байх гэдгээс гаднаас хувийн бизнес эрхэлдэг хүмүүс төр ашиг орлого нь жоон юм докторгүйд ч эхлэхийг ч хэлж иж болдог. За ерөнхий утгаараа бол ялтчихгүй та нар маань ингээд сонголт хийх гэдэл жоохон эргэлзэхний энэ нь юу ч вэж болно материалын зүйлээс сонголт хийх гэдэг нь ихэнхдээ уг нь бол энэний үндсэн утга бол хоёр ажлын байрны хол ойроос сонгох ч юм уу. За мөн машинд хэрэг ч юм уу эсвэл үйл хөдлөх хөрөнгө газар мазар дээр бас их илүүтэй гарч ирээд байдаг байхгүй юу? Нэлээд жоон том худалдаа авалт хийх гээд эргэлзэх ч юм уу. Нэг иймэрхүү зүйлийг бас хэлж иж болно. За тэгээ нөгөө давхар юугаа хэлсэн те нөгөө завгүй байхыг бас хэлсэн маа. 2-3 зүйл ингээд зэрэг хийгээл жонглоор додгоо байхгүй юу? За бүтэнсэ өдөр дээр 4-ын зоос чинь жоохон гацааны энергийг хилчиж болно. За мөн нэг юм мөнгө санхүүтэй холбоотой ч юм уу, үйл хөдлөлттэй холбоотой. За мөн юу байж болно? Таны хуваарь ажилладаг компани ч юм уу тиймэрхүү зүйлтэй холбоотой ямар нэгэн нөхцөл байдал үүсч болохыг хэлж иж болно. За мөн яг нэг юм хувь хүн гингүүд тийм харамж хүнийг бас илэрхийлээд идэг. Өөртөө л бүх зүйлийг авч үлдэхийг хичээж байгаа. Бусдаас жоохон өөрийнхөө юмнуудыг ингээд харамлах ч юм уу. Тиймэрхүү энерги байдаг. Тэгээд 4-ын цус манаас энэ 7 хоногдор гарсан Hanged-Man энэ хоёр маань хоёулаа жоохон гацааны энергийг хилтгэхэд байна л да. За тэгээд 4-ийн цоосон дээр бас нэг арай эерэг утхан мөнгө санхүүгөө бас ээлтэй байх, доктортой орлоготой болох ч юм уу За мөн цаашаа мөнгө төгрөг сайн хурааж чадах хадгаламжиндаа нэмэлт мөнгө хийх ч байдаг юм уу. За тэгээ мөн тэр өдрийн жоохон арай энгийнээр ингээд тайлбарлахыг оролдвол жоохон юу л юм шиг санагдлаа. Доктортой байх. Маш буйртай, доктортой, ганхашгүй байхыг бас хэлж гин. За тэгээд бараг л нөгөө ихний харамж гэсэн утга л хаад харамж хүн. Та тийм харамж хүнтэй уулзах гад байна уу? Эсвэл та өөрөө ямар нэгэн зүйлээ ингээ харамлж зөвхөн өөртөө үлдэхийг хүсэх гээд байна уу гэмээр ийм энергитэй байна. За тэгээд ерөнхий энерги дээр бол Сэлэмний хаан гарсан. За Сэлэмний хаан бол маш юм шийдвэртэй сэтгэл хөдлөл гэхээсээ илүү логикоор бүгдийг шийддэг. Нөгөө зүрхээрээ биш тархиараа шийдвэр гаргадаг ийм хүнийг хэлж идэг. Тэгэхээр энэ 7 хоногийн энерги бол та нар маань маш зарчимж, ухаалаг, хэл яриа маш сайтай байх. Тэгээ өөрийгөө илэрхийлэхдээ маш сайн мундаг байна гэж байна. Ажил карьер дээр илүүтэй анхаарахаар ийм 7 хоног болж байгаа харагдаж байна. Тэгээд ажлаас шалтгаалаад ч юм уу нэг жоохон бусдтай жоохон албан ёсны тийм харилцаа үүсэх магадaltaй. Нэг тиймэрхүү төлөвт орно те. Нэг албан ёсны ажил хэрэгч тиймэрхүү энергитэй байхаар юм шиг бас харагдаад байна. Тэгээд түрүү хэлцэндээ угаасаа юм хааны энергиуд айгүй их баха. Тэгэхээр энэ 7 хоног бол нэлийн тийм хүчрхэг энергийг мэдрэх баха гэж харагдаж байна. За тэгэнгүүт чинь та нарын сонголтын карт дээр love карт гарчаад байгаа. Тэгээ энэ дээр болохоор яг энэ 7 хоног та нар маань илүү хайр гэдэг ийм энергийг л
оруулж ирэх ёстой болов гэж хараад байна. Энэ маань жоохон зөвлөгөө бол ороод ирсэн юм шиг. Яа гэвэл ерөнхийдөө нэг юм жоохон ажил хэрэгч жоохон тийм хүүтэн хүндий байгаад нөгөө зүрхээрээ биш тархиараа шийдвэр гаргах гэдэг. Тэгэхээр энэ 7 хоногт нь хайрын энерги жоохон өөрийнхөө зүгээс чадхаараа боломжоор хайрын энерги сэргэг байлгаарэ гэх юм уу та. За ямар тач 7 хоногийн уур амьсгал бол ийм байлаа. Тэгэхээр хэдүүл одоо oracle картуудаа дэлгээд тэн дээрээ сайхан бас ярилцъя. За та нар дээр мэн эдгээр oracle картууд татагдсан. За энэ shuffle tarot-ыг харангууд нөө 5-ын сэлэмний энерги дээр 5-ын саваа ороод ирсэн байна л да. За тэгээд нилээн одоо сэлэмний энерги бол ерөнхийдөө хил амаараа хэрэлдэх тий бие биендээ айхтар үг хэлхийг ээлж идэг. Тэнгүүд сава болоод ороод ирэхээр яг та нарыг энэ 7 хоногт та нар мэн жоохон уур уцаараа сайн одоо удирдахыг хичээгээрэй за. Тэгэхгүй бол энэ хараа энэ зураг дээр аягүй сонирн байгаас ингээд алах барьцсан дээ. Тэгээд тэнд нэг хүмүүсийн унж явах гэж исэн одоо сал малын аваачаад эвдээ хийцэн ч юм уу. Тэгээ нөө цаатлын ус мус нь ингээд улаан өнгөтэйж байх шиг тий. Тэгэхээр яг хүн амьтантай бүр ингээд биеийн хүчээр ингээд зодох модох гэсэн утга энд харагдаад байгаа байхгүй яалч. Тийм л мэдрэгдээд байна. Тэгэхээр энэ тал дээр та нар мэн уура бариад хүнд ингээд шууд одоо та нар мэн уурлахаараа эсвэл ингээд гаран төрүүлж явчих гэдэг хүмүүс байна уу? Яаж ийн хэрэг үнэхэр тийм бол та нар мэн болгоомжтой байгаарэ. Бие одоо уура бие удирдах сураарэ. Одоо сураарай ч гин хашимтэй одоо төвчээртэй байгаарай л гэж одоо захида нэг ийм карт гарчаад байна. За тэгээд энэ бас ингээд love гэдэг энэ oracle картыг та нар маань сонгосон ч бас тэгээд учиртай л байгаа юм л да. Та нарын маань энэ 7 хоногийн нэрг нэг жоохон тийм хүүтэн хүндий байна гэдээ ярьсан шүү дээ тий. Тэнгүүд тэрэн дээр магадгүй сэлэмний карт их байсан учраас ажил гээд ингээд хайртай дотны хүмүүсээ бас мартагдаад одоо тэдрийг тоохгүй гомдоочихгүй тий. Тэгэхээр хайртай хүмүүстэй сэтгэл гаргаарай, цаг зарцуулаарай, халамж тавиарай. Тэгээд энэ цэцэг байгаа маань гоё цэцэг өгөхийг ч бас зөвлөж болно шүү дээ тий. Хайртай хүмүүстэй цэцэг өгөх. За тийм чинь зүрхэн хэлбэртэй вааранд ингээд бас цэцэг хийцэн байгаа маань одоо тэр хайр сэтгэлээ тордох гэсэн утга бас харагдаад л юм л да. Ингээ илүү гоё дэлгэрүүлж дэлбэлүүлэх ч үт юм уу те. Нэг ийм зөвлөгөө бас байж болохоор байсан байна. За тэгээд энэ oracle картуудыг харахаар хоорондын харилцаан дээр болохоор та нарын маань одоо энэ карт маань ер нь бол уруу арж гарч ирсэн. Одоо энэ нь болохоор нэг шашин ч юм уу те сүсэг бишрэлийн нөлөө таны хосын харилцаанд одоо нөлөөлөд байна гэсэн юм утгатай карт гэдэг байхгүй юу? Тэгээ одоо доторх мессеж ч гэсэн тий таны хайр дурлалын амьдрал шашны хүмүүжил болон сүнслэг зам мөр тань нөлөөлж байна гэж юм. Гэхдээ энэ маань ингээд уруу харцсан гарч ирсэн болохоор яг уу тийм зүйл ингээд нөлөөлөхөө болж байгаа гэсэн утга гэж болно. Заавал тэрнийг ингээд нэг юм онцгой ач холбогдолтой болгох хэрэггүй гэсэн тийм зөвлөгөө бас болгож хүлээж авч болно шүү. За хүн хоорондын харилцаа болон одоо хайр дурлалын харилцаан дээр тий. Одоо яг уу энийг ингээ харахаар нэг бол одоо таны хосчин ч юм уу тий ингээ хитрхи шашинлаг, сүнслэг эсвэл одоо юм л ламраг өгöd идэх ч юм уу эсвэл нэг бөөмүүдээр очиод идэх ч юм уу тий. Тэр зүйлийг бас хэлжиж болно. Энэ тал дээр та нарын хооронд ингээ жоохон зөрчилдөөн үсэд идэг гэж магадгүй гэсэн утга. Тэгээд уруу харсан гараа болохоор энэ тал дээр та нар минь зөрчилдөхөө ер нь болсон дээр би нэг ингээ одоо хүмүүсийг чи тэгдэг шашин, шүтлэг, нас хөөс одоо арсны өнгөөр нь ялгуулах гэдэг чи одоо угаасаа хуулиараа оройтой байдаг тий. Тэгэхээр энэ тал дээр нэг юм одоо хүлээцтэй байх гэдэг тийм хүлийн зөвшөөрөх гэсэн утга бол энд орж ирээд байна. Энэ маань одоо энэ 7 хоногийн зөвлөгөө гэж хүлээж авах нь шүү. За тэгээд сахиусуудын зөвлөгөө болохоор joy буюу баяр баясгалан гэсэн утга энэ мессеж орж ирсэн. Тэгэхээр та нарыг маань энэ 7 хоногт одоо аль болох өөрийнхөө энергийг хамгийн өндөр түвшинд байлгахын тулд танд баяр баясгалангийн энерги маш их хэрэгтэй. Одоо илүү хөгжилтэй, хөнгөн байхыг л одоо сахиусууд нь сануулж байна. Тэгж чадах юм бол та ирээдүгөө одоо илүү сайхнаар бүтээх боломжтой гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр нөө shuffle tarot дээр гарсан тэр
тавын саваа, тавын сэлэмний холимог энерги бол айгүй бас жоохон айхтар ер нь дүрслэлээрээ ч айгүй айхтар харагдсан шүү. Энэ дээр та нар манаас нэлээд сайн анхаарал аваарай. За харин мөнгө санхүүтэй холбоотой зөвлөгөө энэ 7 хоногт юу гэж орж ирсэн гэхээр за хөзрийнх нь гарчиг нь болохоор unlimited ideas гэж аахгүй хязгааргүй санаанууд. Тийм одоо хязгааргүй сэтгэх гэх юм уу те. Ийм хязгаарлалтгүй өөр чөлөөтэй сайхан сэтгэх гэсэн утга бол байж болохоор л юм те. Тэнгүүд доторх яг одоо мессеж нь болохоор таны оюун ухаан бол Бурхны хязгааргүй оюуны нэг хэсэг юм аа. Тиймээс танд төгсгөлгүй санаа боломжууд нээлттэй байдаг. Эдгээр санааг бодит болгохын тулд бурханлаг удирдамжаар үйлдэл хийх хэрэгтэй гэсэн байна. Тэгэхээр энэ нь бол санхүү карьертай жилийн холбоотой зөвлөгөө гэж та нар мань хүлээж авах нь шүү. Тэгэхээр боломжуудад маш нээлттэй байна гэсэн утга бол энд бас давхар харагдаж байгаа. Тэнгүүд бас эргүүлээд жоо ингээд ухраагаад бодонгууд та нар дээр мань бас 7-гийн аяг байсан тий. Тэгэхээр бас тэр 7-гийн аяг чинь бас маш их одоо юм бодол санаа байгааг чинь илэрхийлжсэн байх нэ бас. Тэгэхээр бас ингэж уялдаж орж ирж байна. Тэгэхээр тэр санаануудыг бол бас ингээд шат дараалтаар хэрэгжүүлэхэд бүгд бас буруу гэсэн утгаас биш юм шиг байна. Гол нь нөгөө аль нь арай хурдан бүтгүү, аль нь арай одоо удаашралтай бүтгүүл гэдгээ сайн логикоор ялгаад арай илүү хурдангаас нь эхэлдэг ч юм уу тий. Тэгвэл та нарт мэн санхүү мөнгөний хувьд ажил карьерийн хувьд амжилт ирнэ гэсэн зөвлөгөө болгож хүлээж аваарэ. За тэгээд 2 дугаар группийнхан буюу B группийнхан маань ингээд энэ 7 хоногийнх нь уур амьсгал ийм байх нэ. Тэгээ шинэ 7 хоногт амжилт хүсье. Таарсан таалагдсан бол та нар маань лайк, комент үлдээгээрэй мөн саба дарааг үздэг бол та нар маань subscribe дараад миний сувгийг дэмжээрэй. За ингээ баяртай. За 3 дугаар группийнхан буюу C группийнхан маань уншлагандаа тавтан байвал за та нарын маань сонгосон сонголтын карт бол ийм гоё цэцгэн хэлхээ гэх үү те ийм гоё олон өнгийн гоё цэцэгтэй ийм карт сонгосон. За тэгээд дэлгүүр үг нь болохоор relationship гэсэн утгатай байна. Яг дот нь харилцаанууд гэх юм уу те ships гэсэн болохоор. За тэгээд энэ одоо хөзөр маань ерөнхийдөө явандаа уншлагынхаа явцдаа л ингээд бусдтайгаа уялдаа явчих байх. Зүгээр энэ зураглалыг харахаар надад нэг юм хөөрхөн дан ганц цэцэг биш цэцэгнүүд нэг юм амьтны хэлбэр үүсгэсэн юм шиг бас харагдаад байгаа. Тэгэхээр энэ нь бас та нарт тодорхой хэмжээгээр хамааралтай байж магадгүй нэг юм царай харагдаад байгаа байхгүй юм дэгдэхээ жим шиг эсвэл юм шар шувуу жим шиг эсвэл бүрийн бомбгор хацартай юм одоо панда мандач гэх юм уу да нэг юм нэлийн юм игдүүтэй амтны царай дүрслэл харагдаад байгаа. За энэ нь яг тодорхой хэмжээгээр та нарт нэг юм мессеж болж очиж магадгүй гэж одоо хэлж байгаамаа. За одоо ингээд даваа гариг, мягмар гаригаар хэдүүлэн энерги шалгалтай болгоо хүлээгээд авчий гэж ярьсан тий. Тэгэхээр даваа гариг бол нэлийн ажил хэрэгч өдөр болж өнгөрчээ. Та бол илүү ажил карьертаа анхаарсан байна. За маш их зүйл ярьсан болов. Тийм бусдад айгуу тийм зааж зааварлсан энергитэйдэг тий энэ сэлэмний хатан байна. Тэгээ нэлийн одоо логиктой хатан гэдэг утгаараа айгуу ухаан саруул байсан л харагдаад байна л да. Ухаан саруул одоо ингээ бодсон сансан зүйлээ айгуу сайхан зөв илэрхийлж чадсан ч гэдэг юм уу. За ийм байна. За ерөнхийдөө л тэгэл ажил карьерт илүү анхаарсан л ийм өдөр болжээ гэж харахаар байна. За 2 дахь өдөр болохоор 5-ын аяга байгаа маань жоохон сэтгэл зүйн байдал жоохон гонсгор болсон юм шиг харагдаад байна л да. Ер нь жоохон сэтгэл готрал гэсэн утгыг илэрхийлж байдаг харуулсал гэх мэт. Тэгээд ер нь бол хүнд энергитэй карттай одоо та нар маань ерөнхийдөө гадралж байгаа бол яг сэтгэл зүйн байдал жоохон тавгүй байна. Гэхдээ 2 дахь өдөр таныг гих одоо гэр бүл найз нөхдүүд бол байна. Танд сэтгэлийн тусламж үзүүлэх, дэм үзүүлэх юм хүмүүс бол байгаа гэсэн утга байна. За энэ нь бол заавал та өөрөө бас байх албагүй л дээ. Та эсвэл одоо юм найздаа ч юм уу гэр бүлийн үндэ ч юм уу сэтгэлээр унтсан байгаа хүнийг дэмжих гэсэн утга бол байж болно.
За 3 дахь өдөр болохоор Wheel of Fortune буюу хувь тавилангийн хүрдэх карт маань гарсан байна. 3 дахь өдөр маш азтай өдөр байх нэ. Ямар нэгэн байдлаар та нар маань нэг юм азтай байдлыг мэдэрнэ. За тэгэхээр жижиг сажиг аз гэлтгүү та нар маань бас азтай зүйл тохиолдвол аягүй сайхан орчлон хорвоо ертөнцтэй ч юм уу те талархлаа дор нийлэрхийлээд яваад байгаарэ. Ер нь талархч байвал одоо хорвоо ертөнц бол улам илүү ихийг өгч идэг. За тэгээд яг хөө нэлээд том маркын газар байгааз хувь тавилангийн хүрдтэй. За азаас гадна та нар маань энэ өдөр бас нэг юм юмыг дуусгах магадaltaй. 10 ч өөрөө нэг юм цикл дуусгах хэлж яддаг те. Тэгэхээр нэг юм ямар нэгэн зүйлийг дуусгахаар харагдаад байна. Тэгээд нэг азтай хувь тохиолорч гэдэг юм уу? Нэг юм дуусгах гад байна. За тэгээд сүнслэг байдал бас өндөрт хөгжихийг бас хилжиж болно. Тэр өдөр таны зүүн совин айгуу сайн байна гэсэн утгаас байж болно. Тэгээ ерөнхийдөө л одоо хувь тавилангийн үрд бол зөв эргэж байна гэдэг чинь. Тэгэхээр тэр өдөр бол их л гоё л өдөр байх юм шиг мэдрэгдлээ. За тэгээ ингээ хараад ерөнхийдөө группуудын туршид энэ сэлэмний энерги, за энэ Hanged Man, энэ Emperor энтрийн айгуух гарч ирж байгаа юм байна. Тэгэхээр энэ 7 хоногт ер нь группууд ерөнхийдөө л нэг юм ажил хэрэгч, за заримдаа ажил карьертай холбоотойгоор ч юм уу жоохон гацалтын энерги мэдрэх магадaltaй юм шиг харагдаад байна. 4 дахь өдрийн энерги бол гацалттай. За энийг тэгээ яг хуу би ихэнхдээ л одоо 7 хоногийн уншлага дээр нэг юм хотынхон төгжрэлтэй илүүтэй зөөрөлдөг. Энэ ч илүү бас нийцдэг байхаа гэж бол боддtiin. Яагаад гэвэл эн чинь нэг амар тийм том уншлага биш, зүгээр 7 хоногийн өдөр тутмын энергийг харж байгаа учраас тэр өдөр та нар маань нэг жоохон юм гацалтанд орно, яачч болохгүй, тааваараа хөдөлж болохгүй гэд тэнгүүд ихэнхдээ л нөгөө төгжрэл санаанд ордог байхгүй. Төгжрэл машинтайгаа орчлоо, машинаа орхиод явах хэцүү, орхихгүй явах хэцүү гэд нэг тиймэрхүү нөхцөл байдал үүсдэг шүү дээ, тий. За заримынх нь хувьд тийм байж болно. Заримынх нь хувьд болохоор зүгээр л одоо яадын дээ ямар нэгэн нөхцөл байдлаас болоод одоо эрүүл мэндийн шалтгаан ч гэж болно тий. Тиймэрхүү нөхцөл байдлаас болоод нэг юм чөлөөтэй лав ингээд хөдөлж явж болохгүй нэг тиймэрхүү байдалд орох гээд байна. Нэг юмны үр дүнгээс дараагийн таны хийх зүйлийн үр дүн одоо хийх эсэх нь шалтгаалаад идэг тий нэг юм зүйл. За тэгээд бас Hanged Man дээр ч бас нөө золиослох гэсэн утга байдаг. Тэгэхээр магадгүй 4 дахь өдөр та эсвэл одоо өөрийгөө золиослоод өөрийнхөө хэмжээнээс тодорхой хэмжээний золиос гаргаад бусдад туслах ч үгүй юм уу, бусдыг илүүд үзэх ч үгүй юм уу. Нэг тиймэрхүү зүйл бас байж болно. За 5 дахь өдөр дээр Temperance card урваа гарч ирсэн байна. 5 дахь өдөр жоохон балансгүй байдал ноёлох гээд байна л да. Ер нь ганцхан 5 дахь гэлтгүй хагас санд ч гэсэндээ нэг юм тэнцвэртэй байдал алдагдаад эхлэн гэдэг. Тэгэхээр одоо энэ нь яалтчгүй гадны нөлөөтэй байна л та. Байх бах гэж би бол бодож байна. Ингээ нэг одоо нэг 50 байсан үйл нэгийг жоохон доголдоод ирэх нэ шүү дээ тий. Тэгэхээр нэг 5 дахь хагасан өдөр хоёулаа нэг юм жоохон бужигнаантай 50 биш альва юмсын нэг тэнцвэр алдагдсан л өдөр болох гээд байна. За тэгээд хагасаа өдрийн дээр болохоор илүүтэй 6-гийн зоосоор гарсан байгаа. Тэгэхээр 6-гийн зоос ч өөрөө санхүү мөнгөний хувьд ингээд нөгөө жоохон бас л жоохон эвгүй зүйл мэдрэх байж болно л тоо. Одоо яа тийм мөнгө төгрөгийн асуудал үүсэх, орж ирэх ёстой байсан мөнгө нь орж ирэхэ болдог ч юм уу, эсвэл одоо зээл зуулаад төлөх ёстой байсан чинь тэр нь бүрдэж өгдөггүй ч юм уу. Нэг юм хүнээс авах ёстой юм авч чадахгүй байх гэсэн утга байна. Эсвэл өгөх ёстой юм өгч чадахгүй болох гэсэн иймэрхүү хүндрэл байж магадгүй. Тэгээ бас нэг талаасаа нэг юм шудраг бус санагдах те. Одоо танд ирэх ёстой байсан мөнгө арай илүү бага ирдэг ч юм уу. Тэгээд тэр нь танд тийм шудраг бус санагдах ч юм уу. Тиймэрхүү зүйл бас байж болох юм. За бүтэн сая өдөр болохоор Emperor чинь эзэн хаан карт. За энэ өдөр бол хувь хүний зүгээс бол та өөрийн байр суурьндаа бат бөх, үнэнч одоо тууштай маш
ийм хатуу чанга байр суурьтай байхыг бас хэлж байна. Илүү одоо өөрийнхөө үзэл бодолд бат суурьтай тий. Харин гадны нөлөөгөө үзэх юм бол тэр өдөр таны аав ч юм уу за эсвэл бүр ийм үнэхээр ийм хүчрхэг ийм энергитэй ийм эмгтэй хүн ч гэж болно л тоо. Бүр ингээ гэрийн эзэн тийм энергитэй хүмүүс их чинэр байдаг штэ тий. Тийм ээжүүд ч байдаг тий. Тэгэхээр заавал энэ дээр нэг хүүсийн ялгаа гэлтгүү, ирэм гэлтгүү ийм хүчрхэг ийм айгуу тийм хаа энергитэй, дарга энергитэй, захирал энергитэй ч гэх юм уу. Ийм хүний үүрэг рол нэлээд байхаар бас харагдаж байна. За ерөнхий уран амьсгал гингүүд жанжины сава гарсан. Юу жанжины сава вэ? Савааны тамга гарсан. За тэгэхээр савааны тамга ч өөрөө шинэ эхлэл, шинэ боломж, за тэгээ дээрэс нь илүүтэй юм таны бүр сэтгэлийг догдлуулах те бүр ингээд доторх тэр гал цогийг чинь асаах тийм зүйл эхлэн гэсэн утга бол байна. Тэгэхээр ерөнхий уран амьсгал дээр шинэ эхлэл байна шүү. За энэ нь бас энэ 3 дахь өдрийн хувь тавилангийн үрд карттай нэлээд холбоотой ах гэж бодож байна. Яг бол энэ өдөр нэг зүйл төгсөөд нэг зүйл эхлэх гээд байгаа тийм нэг цикл хариалагдаад байгаа учраас энэ нь илүү 3 дахь өдөр юм болоо гэсэн зүйл. Тэгээд энэ яг хуу савааны тамга дээр энэ зүйл нь зөвхөн ингээ боломж төдий гэсэн утга байдаг учраас боломжийг та ашиглаад шүүрч аваад цааш нь одоо хэр тортоод өргөжүүлээд явах хэсэг нь бол одоо танаас шалтгаалдаг гэсэн ийм утга байдаг. Тэг яг саваа гингүүд илүү энэ бие физиолог талдаа урам зориг таны илүү одоо гал энерги талдаа л хамааралтай зүйлүүд байх гээд байна. За одоо харин хэдүүлээ оракл картуудаа харцгаая. За та нар дээр мэн эдгээр картууд гарсан. За Shuffle Tarot-оос болохоор энэ Аяны хааны суудал дээр Devil сууж байгаагаар гарч ирсэн байгаа. За энэ нь юуг илэрхийлээд байгаа юм гэхээр Аяны хаан ч өөрөө маш одоо ингэ тайван тогтун ийм сэтгэл хөдлөл эмоцийг ингээд илүүд тавьдаг те. За Tarot карт дээр илүү одоо хайр дурлал те хайртай хүн ч юм уу тийм утгыг бас илэрхийлээд байх тал бий. Хайрлаж дурлах те сэтгэл гаргах. Тэнгүүд нөгөө тэр гоё тогтун зөөлөн эргэтэлэг энерги дээр очиод Devil суудсан байгаа маань болохоор нэг юм донтолт байгаа хгүй. Гэхдээ энэ нь илүү за яг алкоголын донтолт байж болно л да, янз бүрийн зуршил хамаарлын донтолт. Тэнгүүд надад болохоор илүү одоо энэ хажуудлынхаа энэ oracle карттай харангууд хүнд донтох гэсэн утга байна. За яг донтох гингүүд бас нөгөө хардталт орж ирж байгаа байхгүй юу? Хосын нөгөө токсик харилцаа. Нөгөө гой зөөлөн айдуу байдаг байсан хүн чинь бүр амар чөтгөрлөг юм болоод ирж байгаа нэг ийм утга харагдаад байгаа байхгүй юу? Тэг яг нэг талаараа хардталт хажуудхаа маш их юм хардаж, сэрдэх, гинжлэх, иш тийш ингээ явуулах дурггүй байх ч гэдэг юм уу. Хитрхи ингээд хянаж цагдах гэж оролдох. Нөгөө талаас болохоор үнэхээр л одоо тийм донтох ямар нэгэн тийм хортой зүйлд донтох болчиход байгаа байхгүй юу. Нэг ийм л энергитэй карт гараад ирлээ. Тэгээд та нар дээр мэн бол яг үндэ хоёр одоо хүн орондын харилцаан дээр хоёр карт гарч ирсэн. Тэрийг нь болохоор би одоо дараа нь зургаар үзүүлчихэн. Тэгээ хоёулаа уруу харж гарч ирсэн. Тэгээд энэ картынх нь угаасаа утга нь яг л энэ одоо Devil картын энергитэй айгүй зөгцөөд байгаа байхгүй юу? Нөгөө бүх зүйлийг хянах гэж оролдохоо одоо болох хэрэгтэй, сулал гэсэн утга. Тэгээд яг уруу арцсангаараа үнэхээр бас сулраадж байгаа юм шиг. Одоо тийм амар хардталтын энерги байдаг байсан бол тэр зүйл ингээд суларж байгаа гэсэн утга бас байж болохоор харагдаж байгаа. Тэгэхээр энэ хоёр картын хослуудаа хэдүүлээс хүн орондын харилцаанд ирэх зөвлөгөөл гэж хүлээж авах хэрэгтэй. Тэгэхээр ерөнхийдөө бол ингээд нөхцөл байдал ингээ өөрийнхөө жамаар өрнөх боломжийг нь олгох хэрэгтэй байна. Та заавал энийг удирдах, зохиож, хянах гэсний хэрэггүй гэсэн зөвлөгөө байгаа байхгүй юу? Тэгээд уруу харсан бас нэг талаасаа ингээд хит хийх, хянах. Тэгээд ингээд одоо хүчээр удирдах гэж оролдох. Энтэр нь болохоор таны одоо хосын харилцаанд, хүн орондын харилцаанд бол сөргөөр нөлөөлж байгаа гэдгийг анхаараарай гэсэн зөвлөгөө болгож хүлээж авъя. Тэнгүүд
яг энэ зөвлөгөөг үнэхээр ингээ баттгах байгаа юм шиг wedding гэд хурим гэд карт хараад ирж байгаа байхгүй юу. Тэнгүүд надад энэ нь ингээд юу гэж харагдаж байгаа юм гэхээр хостоо итгэх хэрэгтэйг сануулж гээ. За тэгээд нэг хурим хийх. За яг хосоор л яриа авчи заа ингээд та үнэхээр ингээд нэг их нэртэй нөхөртөө итгэх хэрэгтэй. За тэгээд хоёр хүн ингээд нэгдмэл болоод нэг гэр бүл зохиогоод ингээд амьдрна гэдэг маань тэр хосын харилцаа эрүүл байх хэрэгтэйг сануулад байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй юу. Яг бол үнэхээр амар токсик энерги хажууд нь ингээд хоёрч картаар батлагдаад гараад ирсэн байгаа. Тэгэхээр хурим хийн хостой болно эхнэр нөхөр байна гэдэг маань нэгээ контролдож нэгнийхээ фейсбુકийг шалгах, утсын шалгах, араас нь мөрдөж мөшгөх, тэгээ өөрийнхөө байлгах гэж оролдох гэх мэт иймэрхүү токсик байдал бол ягаад ч бишээ. Нэм эрүүл хосын харилцаа гэдэг аягүй чухал байна гэдгийг энэ 7 хоног та нарт маань илүү сануулах гэсэн юм болов гэж би ойлгож байна. За тэгээд яг нарийн мессежийг нь болохоор та нар маань ингээд томруулж агаад та нар маань бас скриншот хийгээд өөрсдөө уншаад эсвэл паузлж аваад уншаад үзээрэй. Би бол ерөнхийдөө яг энэ oracle картуудын хоорондын харилцаанаас үүссэн мэдрэмжээр тайлбарлаа явж байгаа шүү за. Тэгээд ер нь тэгээд энэ гой цагаан даашинцтай эмэгтэй байгаа маань үнэхээр та хоёрын хосын харилцаа бол үнэхээр юм ариухан, үнэхээр гүн бат холбоотой сайхан харилцаа л гэж байгаа юм шиг надад бол тийм гоё мэдрэмжийг өгч байна. За одоо харин нөгөө нэг яг 2 карт гарч ирсэн гэж хэлжсэн шүү дээ. Тэрийгээ та нарт харуулъя. Яг би нэг уруу харсан гарын тавиад арчиж уг нь зөв харуулах хэрэгтэй байсан. За энэ дээр ч гэсэн яг ялгаагүй нөгөө нэг хурим гэд карт юм байна. Яг баталж байгаа юм шиг юм карт байгаа байхгүй юу? Ерөөсөө энэ бол таны цорын ганц тийм хүмүүн гэдгийг баталж гин. Тэгээд та бол аль хэзээ хайж байсан тэр романтик харилцаа хамтрагчаа олчихсон гэсэн утга бол байгаа байхгүй юу? Тэгэхээр та нарыг маань ажил хэргийн хувьд ч бай, хосын харилцааны хувьд ч бай хамтрагчтай эргэлзээд байгаа бол хардад сэрдээд байгаа бол энэ тал дээр эрүүл харилцаатай байхыг зөвлөж гин. Тэдэнд итгэхийг зөвлөж байгаа гэж хүлээж аваарай. За одоо ингээд төгсгөлд нь хэдүүл энэ Angel of Abundance картаасаа татсан карта яри. За энэ маань бол мөнгө санхүү болон таны ажил карьер дээр ирж байгаа зөвлөгөө гэж хүлээж аваарай. Тэгэхээр залбирлын хүч гэсэн карт байна. Тэгэхээр та нар маань энэ 7 хоногт одоо юу гэдэг нь хэр их мөнгө өсөж байгаа ч юм уу эсвэл ажил карьерийнхаа амжилтыг бурхандаа залбираарай гэсэн л зөвлөгөө байна л та. Таны залбирлыг бол бурхан хүлээж байгаа. Хариуг нөхөх гээд ингээд одоо бараг л байж ядж байгаа юм уу та тий. Тэгэхээр та өөрөө залбирч гуйхал хэрэгтэй байна гэсэн ийм мессеж орж ирсэн байна. Тэгэхээр тэг гол нь бас нэг хариу мессежийг нь бас хүлээж авахтаа бас сайн нээлттэй байгаарай гэж юм. Тэгэхээр тэр нь мэдээж таны шууд хинд одоо хийлэхгүй шүү дээ тий. Илүү энэ зүүн совингоо орчин ч юм уу тий. Янз бүрийн өөр нэм дохио символ энтрээр орж ирэх боломжтой байхаа. Тийм болохоор та нар маань юу хүсэж байна түүнийгээ сайн залбираарэ гэж сахиусууд нь зөвлөжээ. За ингээд 3 дугаар группийнхны маань уншлага ингээд дуслаа. Та нартай шинэ 7 хоногт амжилт хүсье. Таарсан таалагдсан бол лайк, комент үлдээгээрэй юм уу? Subscribe дараагүй үздэг бол та нар минь сабаа дараад миний сувгийг дэмжээрэй. За ингээд баяр таа.